Сайн бацхан үзэгчдээ улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олонний таарц хилцээс бэлтгэдэг улсын хурлын цага тоо мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнгөрч байгаа 7 өнөختө улсын хурлын ээлжид бус чуулган зорсон зорилгоо амжилттай биелүүлж хаалта хийлээ. Ингээд батлагдсан хууль тогтоомжоос танилцуулъя. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр Монгол улсын хөшлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж заасан юм. Үүний дагуу хөшлийн бодлого төлөвлөлтийн хуулийг баталж, алсын хараа 2050 урт хугацааны хөшлийн бодлогын баримтчгтэй болсон юм а. За уг хуулийн баримтчгүүдэд нийцүүлэн Монгол улсыг 2021-аас 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг анхудаа 8 дахь парламент батллаа. За ингээд Монгол улс бол сүүлийн 30 жил одоо хөгжөөгөн гол шалтгаан бол энэ хөгжлийн хөгжлөл докторгүй байсан гэсэн бодлого докторгүй байсан гэсэн ийм гол үндэслэлүүд байдаг. Тэгэхээр цаашдаа бол Монгол улсын бодлого доктортой байх жил бүхэн улсынхаа хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг жил бүхэн улсын хурлын баталдаг. А 5 жилээр Монгол улсыг хөгжүүлэх нэг мэдээс хөгжүүлэх үндсэн чиглэл энэ бол 5 жилийн төлөв анх удаа баталж байгаа юм тохиолдол байна. За ингээд засгийн газрын 4 жилийн хөтөлбөрийг ингэж хамт баталж бодлогын бичиг баримт нь урт болон дунд хугацаанд уялдаатай байх энэ зарчмаар энэ бодлогын бичиг баримт гаргаж байна. За хамгийн гол зүйл бол одоо байгалийн байлгыг иргэдтэй тэгш хүртэх энэ зарчмыг баримтлаж улс орны эдийн засгийг тодортой байлгах хамгийн гол нь эдийн засгийн өсөлтийг хүртээмжтэй хүн бүрт иргэд бүрт хүртээмжтэй байх энэ зарчмаар одоо улс орн хөгжих ёстой гэдэг энэ зарчмаар үндсэн чиглэл засгийн газрын мөрөөдлөөр хөтлөөр батлагдаж байна. А ер нь бол улс орны эдийн засгийн хөгжлийг бол одоо эдийн засгийн өсөлт нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг үзүүлэлтээс илүү ихээр хүний хөгжил буюу одоо тухайн улсын иргэд нь эрүүл боловсролтой аюулгүй орчинд амьдрах энэ шалгуур үзүүлэлтээр одоо улс орнууд өөрийнхөө хөгжлийг хэмждэг болсон. Энэ шалгуур үзүүлэлтүүдийг одоо гол болгож энэ үндсэн чиглэл засгийн газрын мөрөөдлөөр хөтөлбөр дээр тусгагдж байгаа. За мөн одоо 2020 онд Монгол Ардын нам сонгуульд оролцож ард иргэдийн олонхын одоо сандыг авсан. За ингээд энэ сонгуульд оролцохдоо бид нар бас энэ ард түмний хөгжлийн хөтөлбөр гэдэг хөгжлийн гэрээ гэдэг энэ гэрээг санал болгосон байгаа. Энийг дэмжиж ард иргэд маань Монгол Ардын намд одоо санал болгосон учраас бид нар энэ сонгуулийнхаа мөрийн хөтөлбөрийг одоо ажил хэрэг болох засгийн газрын мөрийн хөтөлбөр мөн Монгол улсыг хөгжүүлэх үндсэн чиглэлийг яг одоо батлуулж байгаа юм аа. Монгол улсыг 2021-аас 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл нь үндэсний нийгмил үнэт зүйл, хүний хөгжил, амьдралын чанар ба дундаж давхарга, эдийн засаг, засаглал, ногоон хөгжил, амар тайван аюулгүй нийгэм, бүс орон нутгийн хөгжил, Улаанбаатар ба Дагуул хот гэсэн 9 бүлэгтэй. За энэ тогтоолын төсөл батлагдсанаараа Монгол улсын дунд хугацааны хөгжлийн тэргүүлэх зорилт үйл ажиллагаа тодорхой болж, урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх бодтой нөхцөл байдал бий болж байгаа юм а. Одоо тэгэхээр нөгөө хөгжлийн хүртээмжтэй болно гэдэг нь бол иргэдэд нөгөө байгалийн байдлыг тэгш хүртэх зарчмаар одоо юу гэдгийг сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудал тийм ээ эрүүл мэндийн тус том жүжиглэгийн хүртээмжийн асуудал иргэдийн орлогыг нэмэгдүүлэх чиглэл лүү за мөн томоохон мега төслүүд гэж ярьж байгаа одоо газрын тосны үйлдвэрээ бид нар ашиглалтанд оруулна. За мөн томоохон төмөр замын бүтээн байгуулалтуудаа ашиглалтанд оруулна. Ингэж эдийн засгийн өсөлтийг бий болгоод иргэдийнхээ одоо орлогыг нэмэгдүүлэх чиглэлүүд нь томоохон зорилтуудыг бий болгож байгаа. Нөгөө талаас нь бол одоо энэ дэлхийд үүссэн байгаа ковид гэж энэ цар тахлын үеийг бид нар яавал одоо эрсэл багтаад авах уу гэдэг хамгийн том зорилт байгаа. Тийм учраас үндсэн чиглэл болон засгийн газрын дөрөн жилийн мөрийн хөтөлбөрт бол эхлээд энэ улс оронд үүссэн ковид цар тахалтай холбоотойгоор үүссэн энэ асуудлыг яаж өртөг зардал эрсдэл багтаагаар давхуу гэдэг том хөтөлбөрүүд батлагдчихаг тийм ээ. Тэгээ иргэдийн эрүүл мэндийн асуудал, иргэдийн орлогын асуудал тийм ээ. Иргэдийн нийгмийн хамгааллын асуудлуудыг бас зохицоор нь шийдвэрлэх ийм төслүүд тусгаснаар их онцлогтой гэж байрч. За дунд хугацааны зорилтуудыг хэрэгжснээр ард иргэдэд нийгмийн суурь үйлчилгээг тэгш хүчтэй чанартай хүргэж эрүүл аюулгүй амьдрах орчныг бүрдүүлж байгаль орчныг хамгаалан бүс орон нутгийг хөгжүүлэх юм а. За эдийн засгийн төсөлтийг хангах стратегийн мега төслүүдийг хэрэгжүүлж хөрөнгө оруулалт санхүүгийн их усүүрүүдийг бүрэн дайчилж ашиглалт үр өгөөжийг дэвшүүлнэ гэж үзэж байна.
Ээлжид бас чуулганаараа батлсан чухал хуулиудын нэг болоод зээлийн хүүг бууруулах стратеги юм. Зээлийн хүүг бууруулахад эдийн засаг, санхүү, хууль эрх зүйн таатай орчныг цогцоор нь бүрдүүлэх нь хамгийн үр дүнтэй арга хэрэгсэл болохыг олон улсын туршлагаас харж болох юм. За энэхүү олон улсын туршлагаар зээлийн хүүг бууруулах стратегийг ээлжид бас чуулганаар батллаа. Эх үрцүүний зардлыг багасгах хэрэгтэй. За энийг дагаад одоо хадгаламжийн хүүний хүүнд болоод ялангуяа дээр томоохон хадгалж эзэмшигчдийн хүүнд бол өөрчлөлт орох нь бол одоо гарцаа багхгүй байгаа. Хоёр дагаад нь бол одоо блокчейн технологи, финтех энтергээд орчин үеийн одоо энэ шинжлэх ухааны технологийн ноцтуудыг ашиглах замаар банкны өөрийнх нь 17% одоо зардлыг буулгах гэсэн ийм одоо үүргийг бол бас өгч байгаа. Гурав дахь асуудал бол юу вэ? Эрсдэл байна. Эрсдлийг бол удирдах хэрэгтэй. Эрсдлийн менежментийг маш зөв хийх шаардлагатай байна. А төрийн зугаас хуулиндаа бас тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах замаар эрсдлийг эвгүйруулах замаар 11% одоо тэр хүнд дизелийн хүнд нөлөөж байгаа 11% багасгах бас гүйж хэлэв. Дөрөвдүгээр асуудал бол банкны ашигыг бас өөрснийх нь ашиг ямар хэмжээнд байна. Үйл ажиллагаагаа шинжлэх ухааны технологийн онцлогийг нэвтрүүлэх замаар үйл ажиллагааныхаа зардлыг бол багасгах, үйл ажиллагааны дээр ашгийг бас тодорхой хэмжээнд бодит оноор оруулах ийм чиглэл өгч. За их үйлсүрийн зардлыг бууруулах макро эдийн засгийн доктортой орчин бүрдүүлэх төсвийн сахлах батыг хангах макро бодлогын уялдааг сайжруулах зээлийн эрсдлийн зардлыг бууруулах банкны үйл ажиллагааны зардлыг бууруулах хөрөнгийн захыг хөгжүүлэх өрсөлдөөнийг бий болгож санхүүжилтийн зардлыг бууруулахаар тусгажээ. За тав дахь асуудал бол юу гэхээр Монгол улсын хөрөнгийн захыг хөгжүүлэх. Монгол улсын эдийн засаг бол нэг 90-95% нь бол банкн дээр тогтож байна. Уг нь бол одоо дэлхийн жишг гэж үзэх юм бол нэг 40% нь хөрөнгийн зах зээл дээр 60% нь банкн дээр 50% нь хөрөнгийн зах зээл дээр 50% нь банкн дээр тогтдох юм тогтолцоотой. Тэгэхдээ Монгол бол 90-95% нь зөвхөн банкн дээр. А тэгээ тэр банкуд маань 4-5 хүний одоо эзэмшилт байд. Ийм эмзэг эдийн засгийг өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид бий болгосон байна. Энэ алдаануудыг засах чиглэлээр тодорхой ажил одоо хийх үүрэг өгчсөн. Тогтоолын төслийг баталж хэрэгжүүлснээр санхүүгийн их үсэр нэмэгдэн хүү бурах макро орчин бүрдэж санхүүгийн зах зээлийн хөгжил, эрх зүйн орчин, банкны эрсдэл даах чадвар, засаглал, үр ашигтай байдал сайжирч зээлдэгчийн эрх баталгаажин зээлийн гэрээнд заасан талуудын үүргийн гүйцэтгэл хангагдах суурь нөхцөл бүртэх ач холбогдолтой юм аа. За энэ онд цар тахлын нөхцөл байдлын улмаас эдийн засаг хүндэрч төсвийн хуулиудад зарим нэмэлт өөрчлөлтийг хийх шаардлага үүссэн юм а. За Монгол улсын хувьд ч нийгмийн хамгааллын зардлыг өсгөхөө зарим төрлийн урсгал зардлыг нэмэгдүүлэх замаар цар тахлын эсрэг арга хэмжээг авч ажиллаж байгаа. Энэ арга хэмжээнтэй уялдуулан төвчж болох зардлыг танах үр ашиггүй зардал гарахгүй байхаар тооцож Монгол улсын 2020 оны төсөвт тооцтол хийлээ. Гэхдээ цар тахлаас иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэн баталсан юм а. Ерөөсөө Монгол хүний эрүүл мэнд амнаас аюулгүй байдал нэгт байх ёстой. За энэ рүү чиглэсэн засгийн газрын бодлогын одоо хөрөнгө оруулалтууд одоо энэ салбарт ажиллаж байгаа ажилтан албан хаагчдын цалин хөлс нэмэгдэл за хөрөнгө оруулалтууд худалдаа авалтууд гэдэг энэ бүх зүйлүүд нэгдүгээр хэлцэнд бол ямар саад үгээр явж явах ёстой юм ба. Одоо эрүүл мэндийн даатгалын тухай, эрүүл мэндийн тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулсан. За энэ нэмэлт өөрчлөлтийн гол зорилго нь юу юм гэхээр нөгөө бизнес тоног төхөөрөмж дагсан биш хүнээ дагсан. Тэгвэл энэ асуудлыг дэд бүтцэдтийн санхүүжилтэн шийдсэн. Үнэхээр шинжил реформын шинжтэй нэмэлт өөрчлөлтүүдийг оруулад эхнээх нь одоо 2020 оны 11-р сарын 1-ээс жишээлбэл эмийн хөнгөлөлттэй холбоотой асуудлууд нь шууд хэрэгжиж эхлэх ийм одоо өөрчлөлтүүдийг хийснэ. Та бүхэндээ мэдээлэхээр ингээд цоглуурч байгаа юм. Эрүүл мэндийн системийн санхүүжилтийн тогтолцоог эрүүл болгох энэ хуулийг баталсан. Энэ эрүүл мэндийн даатгалын шинжилгийг хийж чадсан явдал нь бол энэ эрүүл мэндийн системийг бүхлээр нь имчлэх том алхам боллоо. Ганцхан жишээ хэлэхэд хуучин бол одоо яаралтай тусламжийг төр даан гэд эмнэлгүүд нь санхүүжилт өгчөөд тэр санхүүжилтийг аваагүй эмнэлэг нь яаралтай тусламж өгөхөөсө татгалздаг байсан. Яагадгүйл мөнгө орж ирэхгүй зардал их гарна. Тэгвэл одоо энэ даатгалын хуулийн өөрчлөлтөөр ямар ч эмнэлэгт
улсын болон хувийн эмгэгүүдэд яартай тусламж авахар ирсэн иргэн болгонд санхүүжилтийн өхөн өгөх юм байна. Тийм учраас иргэн та ямар нэг яаралтай асуудал үүсгэл юм бол дуртай эмгэг дээр орж авах энэ боломжийг бүрдүүлж байгаа. Хуулиудаар орсон өөрчлөлтүүдээр онцлж хэлэх юмнууд бол жишээ нь одоогийн байгаа тогтолцоогоор бид нар зарим эмгэгийг, зарим өвчнийг улсын төсвийн хөрөнгөөр эмчилдэг, зарим нь болохоор даатгалын сангаараа эмчилдэг, зарим хүмүүсийн улсын төсвөөр эмчилдэг, зарим хүмүүсийн даатгалын сангаараа эмчилдэг. Ингээд байгууллагууд эмчнэр нэг хүнийг эмчилж яагаад нэг эхтний эмчлээд нөгөө эхтнөрөө нь орчих гэхлээр мөнгө төгрөгийн асуудал нь гардаг, хүндрэл үүсдэг. Энэ бүгдийг өөрчлөөд Монгол улсын төсвөөс гарч байгаа, эрүүл мэндийн салбарт гарч байгаа бүх зардлыг эрүүл мэндийн даатгалын санд нь бүрэн шилжүүлж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сан энэ хуулиудаар маш том эрх үүрэг хүлээж байгаа. Зөвхөн нэг худалдан авагч буюу бүрэн санхүүжилтийг эрүүл мэндийн даатгалын сан хариуцаа зогсохгүй, энэ өгсөн мөнгөөр эмчилгээ үр дүнтэй болж гэнүү, хэн зөв эмчилгээ хийж гэн, ямар өвчтөн сэтгэл хангамжтай эмчлэгдээд гарав, ямар эмлэг, ямар эмч энэ ажил дутуу хандав, энэ бүгдэнд нь дүн шинжилгээ хийгээд энэ ажлынх нь үр дүнгээр дараагийн санхүүжилтийн тооцдаг юм чанарын хяналт тавьдаг маш том механизм бий болж байгаа. Төсвийн тооцоолын хүрээнд өмнө хэрэгжүүлж байсан хит хитэн арга хэмжээг үргэлжлүүлнэ. Тухайлбал 0-18 насны 1 сая 200 мянган гаруй хүүхдэд сар бүр 100 мянган төгрөний тэтгэмжийг 2020 оны дуустал үргэлжлүүлэн олгоно. Халамжийн тэтгэвэр авахч 60 мянган иргэн хөгжлийн бэрхшээлтэй 13.3 мянган хүүхдэд олгох тэтгэмжийг тус бүр 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлэн энэ онд олгохоор боллоо. За мөн жилийн 1.5 тэрбум төгрөгөөс доош борлуулалтын орлоготой 105 мянган аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг чөлөөлж, түрээсийн төлбөрөө бууруулсан аж ахуйн нэгжтэй орлогын албан татварын хөнгөлөлт үзүүлэхээр шийдвэрлэлээ. Түүнчлэн 2020 онд Багтаан 47 сургууль, 62 цэцэрлэг, 27 дотуур байр, 4 спорт цогцлбор, 12 спорт танхим, 41 эмнэлэг, эрүүл мэндийн төвийн барилга байгууламжийг ашиглалтанд оруулахар төлөвлөлөө. Мөн одоо энэ орлогоо аль болох одоо байж болох хамгийн бага одоо уналттай хэмжээнд, за зардлаа мөн одоо байж болох хамгийн одоо хэмнэлттэй хэмжээнд ингэж авч гарахаар бүх одоо тоонууд дээр бүх нөөц боломжуудаа дайчилж ингэж ажиллаж байна л да. За ЦИС, одоо Жонш, Төмрийн хүүдэр, Алт гэд. За энэ манай гол түүхэн хэдүүдийн үнүүд маань одоо хамгийн боломжийн одоо үнийх хэмжээнд дээр одоо хурж ирлээ. За ялангуяа одоо Алтны хувь, Төмрийн хүүдрийн хувьд сүүлийн 20 жил байгаагүй ер нь хамгийн таатай эдийн засгийн нөхцөл байдал үүсэж байна. Шитгэ шатхан одоо бензин одоо туслах материал өмнө одоо хамгийн хямд дээр байж байна. За ялангуяа Алт бол одоо $2,000 авчлаа, энэ хамгийн өндөр цэгтэй үнийхээ цэг дээр ирлээ. За Төмрийн хүүдрийн хувьд ч тэр мөн Жонш гээд нүүрсний борлуулалтын хувьд ч тэр ер нь бид нэ ковид ихсэнтэй холбоотлоод энэ оны эхэнд нүүрсний борлуулалт маань бол маш бага хэмжээнд бүр 10 дахин бурж ирсэн. За одоо бол өдөртөө 1200-д нөдөнгийн өдөнийх хэмжээнд төрөл очиж ирж байна. Яг за мөн одоо бидэнд нэг хонглын үзүүрт гэрэл харагдж байгаа зүйл гэх юм бол одоо урд туршийн мэд хятад улсын эдийн засгийн өсөлт одоо сүүлийн нэг хоёр үеэрлд ялангуяа одоо энэ 3 дугаар үеэрлд өсөх хандлагатай гарч ирж байна. За энэ бол бидэнд бол нэг тийм боломж өгөх юм, таатай орчин бий болох юм боломжууд гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бүгдээс харахад бол 2020 оны 2 дугаар хагас жилд бол бас хайрцангуй юм боломж болцоо бол бас сайн байна. Тийм учраас сангийн амнаас, засгийн газраас эдийн засгийн өсөлтийг энэ жилд нэг хасах 1% байхаар оруулж ирж байна. Засгийн газарт улсын хурлаас ямар үүрэг чиглэл өгч байна гэхээр, за 2019 онд бол хүнд байгааг ойлгож байна. Төсвийн алдагдал өндөр гарахаар байна. Гэхдээ нөгөө талаараа Монгол улсын засгийн газар ард түмнийхээ өмнө, олон улсын байгууллагуудын өмнө хүлэн зөвшөөрсөн төсвийн алдагдлыг бууруулах, үрийн дарамтыг бууруулах энэ шаардлагыг бид хэрэгжүүлэн тавина. 2021 оны төсвийг боловсруулж оруулж ирэхдээ энэ жилдээ харьцуулах юм бол төсвийн алдагдлыг 2 дахин бууруулж орж ир. Тэрүний дараагийн жил 3.8% болгож дахиж буурал. 5.1-ээс 3.8. Үүний дараагаар 2% гариутаагаар гих мэдчлэн үе шаттайгаар энэ бууруулах, үрийн дарамтыг бууруулахын үүрэг даалгаврыг нэгдүгээрт өгч байгаа.
Засгийн газраас цаашдаа 2021 оны төсвийн бодлогыг тодорхойлохдоо цартахлаас үүдэн гарах эрсдлийг тооцож мөчлөх сөрсөн бодлого баримтлана гэдгээ мэдгдсэн юм. Тиймээс 2020 оны төсвийг тодотгохдоо иргэд аж ахуйн нэгжийг дэмжиж эдийн засгийг идэвхжүүлэх, иргэдийн орлогыг хамгаалахад чиглэсэн зарим арга хэмжээг үргэлжлүүлэх, мөн цартахлын эрсдлээс иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, урьдчилан сэргийлэхэд шаардлагатай санхүүжилтийг тэргүүн ээлжинд шийдвэрлэх, экспортыг нэмэгдүүлэх арга хэмжээнүүдийг цаг алдалгүй шуурхай хэрэгжүүлэх, ард иргэд бизнес эрхлэгчдэд үзүүлэх төрийн үйлчилгээ. Бүх төрлийн тусгай зөвшөөрлийг цахин болгох замаар төрийн үйлчилгээг хүнд суртлгүй шуурхай болгох, хөрөнгө оруулалтын ажлын гүйцэтгэлтэй уялдуулан санхүүжүүлэх гэсэн таван үндсэн зарчмыг баримтласан байна. Монгол Улсын Хурлын ээлжид бус чуулган тавьсан зорилгоо амжилттай хэрэгжүүлж, бие даасан 5 нэмэлт өршөлт оруулах тухай 23 хууль Улсын Хурлын 11 тогтоол баталж өндөрлөж байна. Ингээд Улсын Хурлын дарга Зандал шатрын ээлжид бус чуулганыг хаач хэлсэн үгнээс одоо хүргэе. Амлснаа хэрэгжүүлж байж ардынхаа итгэлийг олно гэдгийг хэрхэвч мартаж болохгүй. Ээлжид бус чуулганаар зээлийн хөвг бууруулах дөрвөн стратегийн хүрээнд давхар хэмжээнүүдийг тодорхойлж баталлаа. Зээлийн хүүг багасгах ёстой гэдэгт ард иргэд, банкны салбарынхан ч, төр засгийнхан ч санал нэгдэж байгаа. Иргэдийн хийгээд аж ахуйн нэгжийн хувьд толгомдсон хүсэн хүлээсэн банкны тогтцоог шинжлэх. Банкны зээл нь бизнес эрхлэгчдэд дарамт биш дэмжлэг болдог байхын тулд зээлийн хүүг бууруулах асуудал, энэ зээлийн хүүг бууруулах тогтоол стратегийг ажил хэрэг болох энэ бодлогоо цаг алдалгүй үр дүндээ хэрэгжүүлэх нь чухал байна. Намрын чуулган 10 сарын 1-ний өдөр эхлэхэд зээлийн хүү бууруулах чиглэлээр бодиттой арга хэмжээ авсан байхыг Монгол банк санхүүгийн зохицуулахороо эдийн засгийн байнгаараа холбогдох бус байгууллагуудад үүрэг болгож байна. Эрхэм гишүүдээ, Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг ажил хэрэг болгож бүрэн утгаар нь хэрэгжүүлэх ажил та бидний томоохон зорилтуудын нэг юм аа. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын Хурлын 2020 оны 2 дугаар тогтоолыг хэрэгжүүлж эргцүүлэн шинтгэл хийх ажил хийгэж эхэлсэн ч илүү хурдтай ажиллах хугацаа алдахгүй байх зайлшгүй шаардлага үүсэж байна. Ийм учраас энэ жагсаалтанд багтсан хууль тогтоомжуудын төслийг намрын чуулганд багтаан боловсруулж дуусгах хилцэн батлах чиглэлээр Монгол Улсын Засгийн газар, Хууль зүйн дотоод хэргийн яам, Улсын Хурлын тамгын газар, ажлын хэсгүүд үйл ажиллагаагаа эрчимжүүлж, хилцүүлэг зохион байгуулж, 10 сарын 1-нд намрын чуулгыг эхлэхэд бэлэн болох хэрэгтэй байна. Энд бол одоо шүүхийн тухай хууль, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, Дархан Эрдэнэт аймгийн төвүүдийн хот болгохоос эхлээд эргэцүүн олон шинтгэлүүд бидний хүлээж байгаа. Үүний хамт Монгол Улсын үндсэн хууль түүнд орсон нэмэлт өөрчлөлтийг иргэд олон нийтэд сурталчлах, ач холбогдол агуулгыг нь тайлбарлан таниулах чиглэлээр Улсын Их Хурлын гишүүдээс эхлээд үүрэг хүлээсэн засгийн газар, бусад байгууллагууд идэвхжиж хармаалт гаргаж ажиллах хэрэгтэй байна. Үндсэн хуулийн үзэл баримтлал суурь зарчмыг санаатай санамсаргүйгээр гуйвуулах, олон нийтийг төөрөгдүүлж улс төрийн ач ханжаа хайх явдал гарч ийн. Тухайлбал үндсэн хуулийн 6-гийн 2-р заалтыг мушгиж, эх орныхоо газар шороо байгалийн баялагийг төр ард түмний өмчлөл хяналтаас гаргаж гадныханд худалдах хөмчлүүлэх боломж бүрдүүлсэн мэтээр зориудын зохион байгуулалттай үйл ажиллагаа үйлдлийг зарим улс төрийн нам хэсэг бүлэг хүмүүс хийж байгааг эрс буруучааж байна. Миний нутгийн газар шороноос бурхан буусан ч гуйсан ч бүү гэсэн өвгдийн сургаалыг эрхэмлэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд зөвхөн Монгол улсын иргэн газрыг өмчлөх залд хатуу чандаар сахиастай баримтласта байгаа. Энэ л үзэл баримтлалын хүрээнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо батлагдсан гарах гэж байгаа хуулиуд ч гэсэн чиглэгдэж байгаа. Үндсэн хуулийн 6-р зүйлд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд Монгол эх орны маань газар нутаг байгалийн баялаг нь төр ард түмнийхээ мэдэлд байж, төрийн хамгаалтанд байж, ард түмнийхээ мэдэлд байж зөвхөн Монгол улсын иргэнд өмчлүүлэх, эзэмших, ашиглах үйл ажиллагаанд хяналт тогтоож, ард түмнийхээ мэдлэг хэрхийг баталгаатай хангах стратеги ордыг ашигласнаас олох орлогын өгөөжийг дийлэнхийг нь ард түмэндээ хүртээмжтэй байлгаж, үндэсний баялагын санд хуримтлагдаж, хөгжлийн зорилтод зарцуулагдах ард түмэнд дэгш чудраг хүртээх зарчмыг тунхагласан юм аа.
Улсын хурлын цаг та мэдээллийн хөтөлбөр танд хүрэлээ. Хамт тасна баярлалаа. Баяр та үзэгчдээ.